таныг ингээд хараад сошиал хитгтэй багш байл та. А Twitter таны одоо хаягаар та жиргэж байна. Facebook дээр манай хүмүүс бүх зурнуудаа тавьж байна. Та их сошиал гэдэг сайн байгаа юм шүү. Тэр та мөн юм шүү. Үгүй надад юу ч айл хэлэн ч байхгүй шүү. Албаас аяга биш юм бай тэр. Тийм албаас юм биш. Нэрээс хэлдэж явж байгаа юм шүү. Тэгвэл нэг дамбиж яваа. Дагаад сэрбитийг сүйд гэсэн шүү. Надад харин тэр талаар юу ч энэ тал дээр би үнэхээр юм уу? Гэхдээ нэрээ сошиал гэснээр сүүлийн үед чинь сошиал тийм реклам жижиг маш богино хугацаанд мөртлөө их хүмүүст хүрсэн тийм рекламууд аяг гараад байна. Энд гэхдээ телевиз хараад одоо сүүлийн үеийн залуучууд нь телевиз үзэх нь ер нь ховортсон юм чинь. Тэр тал дээр сошиал руу тий. Тэр тий сошиал дан биш юм даа бас. Энэ онлайн реклам уу тий. Одоо онлайн тавьж байгаа энэ веб сайтнүүд байж байгаа. Тэгээ тэрнээс ч үүдээд сошиал руугаа хүмүүс авч ингээд тавиад нь шүү дээ. Яг сошиал зориулаад яг үндэ сошиал зориулаад нөгөө нийгэм чиглэлсэн рекламууд. Нийгэм чиглэлсэн рекламууд бол бид нар чинь бас сайн дураар ингээд өөртөө хийжлээ шүү дээ. Өөртөө хийгээд яг энэ юм мал одоо энэ сошиал дээр бол айгүй сайн сүүлийн үед их явж байгаа хүмүүс. Арахгүй л энэ чинь нөгөө нэг яг энэ нөгөө нэг хаалга хаалга яагаад нөгөө нэг нь чойсоод нөгөө нэг хамт ингээ уулздаг байсан юм уу алгуулод бүгдээрээ нэг хайрцан дотор ороод эхлэн гутал эн чинь бас гадаад орчноо тий. Хүсэл энэ гадаад орчноо нийгмээ бас хажуут хайлаа эн чин мэдхий хүсэл бүгдээрээ тийм юу орч байгаа хөө. Дэлхийн би бол тэгж л харж байгаа юм. Илүү тийм нийгэмшиг юугаа одоо явж гин гэж харж байна. Тэгэхээр баг зэвсэг тийм шүү. Баг зэвсэггүй тэрнээс хөндөө бай. Тий. Тэд нар илүү дотн байгаах бас. Амьд харилцаа өндөр. Тийм. Амьд харилцаа багассан усуд өөрөө сошиалтынхаа байгаа болж байгаа ашиг зайлуу нэг тийм. Нэг их гэдэг шүү. Тэрэн дээр төрөөч рекламууд хийгдээд. Одоо таны бол рекламууд их тийм сошиал юм их тийм маш хурдтай хүн. Богн богн. Тийм. Тийм. Гой хүчтэй зохилттай тийм. Тийм. Тийм байдаг. Тийм. Тэр сошиал чи ерөөсөө одоо нийгэм юу ч сошиал чи. Онлайн. Тийм. Рекламууд явж шít. Тэр рекламнууд маш богино хүн 3 секундын дотор өгөөд авах хэрэгтэй. Тэгэл болоо хүнийг удааж болохгүй тийм хөйл татад хөйлтэй юм бил. Одоохондоо манай бизнесмэнүүд яг ингээд нөгөө ойлгоод захиалж чадахгүй байна. Ойлгохгүй. Ингээд захиалга яваад одоо рекламны студиуд руу захиалга явуулж эхлэв шүү дээ. За онлайн реклам. Тийм ээ. Тэгэх юм бол шинэ үнэлгээ гарч ирнэ. Шинээр толгой шал өөрөөр ажиллана. Тийм ээ. Тэр чинь богинохон хугацаанд тохируулсан юм гэдэг чинь бүгдийн бацан гэдэг чинь маш хэцүү. Би бол тэгж бодохгүй байна. Энэ бол энэ зөвхөн сошиал реклам биш байхгүй. Энэ бол яг л бидний хийжсэн телевиз реклам. Тий. Зөвл тэр яг бид нар одоо телевизэл гэж яриад болохоос видео реклам л байхгүй. Цаг хугацаагаа багасгасан. Цаг хугацаа эн чинь уулаасаа хийж л ирсэн шүү дээ. Бид нар минутын реклам хийгээд 30 болгоод 15 болгоод 10 болгоод 5 болгоод бонус нь 5 секундын нэг минут секундын ч хүртэл ингээд юу тавьж үдчихсэн шүү дээ. Тэр бол үдчихсэн. Энэ ч бол үзээгүй юм биш байхгүй. А гэхдээ эхлээс томоос нь эхэлдэг. Одоо бол яг энэ чинь янз бүрийн аргуул нь шүү дээ. Чиз руу хийж эхэллээ. Анхны одоо шинэ манай тэр 150 гэдэг нөгөө юугаа ба чизэр хийлээ шүү дээ анх. Монгол бол тэр чи яг анхны чизэр байхгүй юу? Тэгэхэд бүгдээрээ юу 150 150 гэж буум яриа болоод дараа нь ревил нь гараад өө ундаа гараад ингэж яг ийм зүгээр энэ зүгээр техникүүд л байхгүй юу? Техникийн аргал. Энэ сошиал медиа явьж байгаа энэ юу очив нь юу вэ? Яг өөрөндөө зарчим адилхан. Одоо бол хүмүүс хитрхи нөгөө нэг мэдээл маш их. Too much мэдээл биш үү? Үнэхээр. Амар их мэдээл дэстэ талд бүрээс бөмбөгч байгаа учраас тэрийг болохны ингээд хүзээд авах юм цаггүй байхгүй. Тийм учраас тэ богинох юм чи ингээд флаш хийж өгч байвал хүн чинь тогтож үлдэх гэдэг нь шүү дээ. Тэгээд тэр сошиал одоо энэ ертөнцөө шүү дээ. Энэ ертөнцийг удирдахад айгу цэвэрхэн их амархан их таг юм бил. Тийм үү. Хөдлөхөд. Хөдлөхийн тулд л PR зүйл рекламчтай байж дээ. Хөдлөж болж байгаа хгүй яг тэмээ шиг. Бөөлтөд тэмээ шиг гээд хайшин шиг лайшин хөдлөж болох юм. Яг тэгэхээр нөгөө нөхдөч өөртөө нөгөө юу хайггүй нөхдөд байгаа. Тийм учраас тэр хайшин ч хөдлөхөж хайшин ч юуруу ч явуулж байна. Аа. Тэгэхээр бас аюултай байгаа. Тэг харин нэр аюултай. Рекламуудыг заримдаа ингээл хийм ч учраас одоо та нартай холбоотой топуудтай холбоотой элдв нөгөө янз бүрийн болох болохгүй яриа мариа тийм ээ элдв юм чинь тэрлүү чихэж болж байгаа.
Тийм учраас аюултай байд. Рекламуудыг заримдаа ингээ харахад за яг янз бүрийн продакшнууд л хийсэн л байдаг. Хитрхий тийм нэг бэлэмчлэх сэтгэлгээ төрүүлсэн юм шиг уугаал турдаг. Өмсөөл гоёлдаг. Одоо юу хин тийм хитрхийн амархын тийм юм уу их сурталчилгаанууд их байдаг. Тэгэхээр л өстой нэг таны хэлдгээр тэднийг амархан ингээ хөдөлгөөд байдаг. Тэр л юм явагдаад байна да бас тий. Дээр нь бас заримдаа ингээ анзаархад телевизээр нэг бие зүгээр харахад хямдхан реклам хийгээд тэгэд нэг хугацаанд телевиз чинь тодорхой хэмжээнд ийм реклам явуулах нэг минут байгаад тэнд дотроо 3 4 дараалаад ч юм уу тэгэж явах юм. Хитрхийн хүчнсэн байх. Тэгээд тэр чинь дэмий гэдэг ингэж хийж явуулсан дэмий гэж одоо хэлж болдгоо юм уу эсвэл хитрхийх онцгүй. Тэр чинь бас арга. Бас л нөгөө нэг хэрэглэгчтэй очихаа арга. Сайн байна уу? Кичээл тэгэл өөр юм. Сайн байна уу? Нэг нөхөр. Сайн байна уу гэдэх юм бол сайн байна уу гэдэг нөхөр байсан савн барай явж ийн лээгээ тэгэд асуудал дуусчих. Тийм үү? Тэгэл үзэгчийн хувьд бол хэцүү энэ аяг. Тэр энэ чир биш. Гэтэл өөр юу? Одоо чинь нэг реклам ингээд нэг ялангуяа зоолтн дээр нэг реклам одоо чинь усны реклам байлаа. Тэгэл нэг хажуу нэг дүнгийн нэг мөнгө рүү дахиад өгөөч гарна. Дүнгийн мөнгө рүү дахиад нэг гарна. Хүний зайтал гарч байгаа байхгүй. Гой биш шээ. Гой хин. Тэр тэрүүг бол үнэхээр гой гэж ойлгоод ахшгүй хүмүүс. Харин ойлгоод ахшгүй. Тэрийгээ их мундаг маркетинг хийж гэж болно. Энэ чинь хүний зайтах юм бол маргаш хараад уур нүрн. Дургүй хүртэл хийж. Дургүй хурж байгаа байхгүй. Алтан алтан ирэмгийг олж чадахгүй давж гарч чад. Хүний хүн ирэмгийн олох юм бол би ингээ хөтлөв. Тэр юунаас олж байгаа? Амма санайдах ёстой байхгүй. Тэр юунаас олж байгаа? Яагаад тэгэд ингээд байгаа? Телевиз олох. Нөгөө хүн чинь жижигэн төгөрхтэй. Мөн үү? Жижигэн төгөргөөр энийгэ хилмээр байна. Тэхийн тулд зөвхөн энийг нь харуулаад одоо усаваарай. Хочир тусаваарай. Олон дахин хэлхийг хүсч чинь хүм мөнгө. Үгүй бол тэр чинь бол харин маш их мөнгө зарцуулж байгаа байхгүй. Энэ бол тэгээд нэг телевиз төгсч. Өргөө зардал. Энэ бол айгүй тэнийг өргөө зардал. Тэгэхээр агаард хий мөнгө засаж байна гэсэн. Тэгэхээр тийм мэдрэмжгүй нэг ишигдэм гэлээ гэдэг юм. Манайш шин бүхэл юм тийм сураг ажиг юм байл л та. Тэгэхээр хүнд хүрээд байна гэх юм. Манайш тэр хүмүүс хийж байна. За би бол үгж бодох реклам тэр дундаа клип ч юм уу. Рекламууд бол нэг юм гоё ихс тох. Хийц юм. Агуулгын гоё. Илүү гоё. Маш агуулгатай байна. Хэвчээч гэж нү амрах гэж. Одоо ёолтны чимэглэл бол ингээд гоё чимэглэл байхгүй юм шиг. Тэгэхээр реклам гэдэг бол өөрөө бас том нийгмийн сэтгэл зүй татгахчих байх юм шиг. Тэгээд яг энэ бас бид нар нийгэмшил яваал юм л та энэ чинь. Ингээд хүн болгон өөртөө нэг өөрөөсөөхөө чадлаар өөрөөсөөхөө мэдлэгээр л явж байгаа байхгүй. Хөрөнгөний ертөнцөөр яг үнэхээр явж байгаа. Тэгэл нэг ихэвчлэн одоо чинь ихэвчлэн копи пейст хийж байгаа шүү дээ. Ер нь тэрийг бол үгүйс гарах байхгүй. Энэ Монгол ахуйтай байж ич Монгол хүмүүс байж ич гадны мэнцэлтэй таарсан юм авчид хийгээд ахаар яаж хүрх юм бэ? Орчуулга реклам хийгээд нэг чинь хүрхгүй байгаа байхгүй юм тэрийг. Би тэр нэг юу цагаа юм зүт нэг видео клипний нэг шалгаруултанд Улаанбаатар телевизийн тэнд нэг адтай охин байгаа. Тэгэд клип гарав. Наадсын тим дууны тим дооч. Тим гаргаад зэрэгчүүдээ тавьж. Яг тань тийм. Дахиад нэг клип үзэх. Наадсын тим яг зэрэгчүүдээ тавьж. Тэ? Айгүй адтай тэр. Тэ биш. Сүлдэн гэсэн. За, боли. Миний төв ихлэ бүгдийг нь хасчих. А үлдсэн дээр нь биднээс ярилцгийг нь. Сэйн дээр нэг копи паст чинь тэр шин. Тань тийм. Энэ бас нэг буруу юу вэ? Гэхдээ сурч болно. Хүн сууж болно шүү дээ. Яг хараад ингээд өөрөө гад хийж болно. А тэгвэл нөгөө тэг яг тэр чигээр нь Монгол хүн тоглоулаа хийж болохгүй шүү дээ. Тий. Тийм шүү дээ. Тэгвэл чи бай зохиогч ярих ярина ш наацхан. Манай ахыг тоохгүй өөрхи 3 сая үнэтэйгээ тоохгүй байгаа болохоос. А дараа нь бол яванда толгоогүй л болно шүү дээ. Тэгээд яг энэ нь дэр чи яадаг юу ч юм одоо реклам хийх гэж цахиалагч байгууллагын өөрсдийнх нь санаа идээр их ордог. Ер нь гэхдээ хамгийн тэнэг одоо ер нь санаагаа ингэж хилдэг штеп ингэж би нэг тиймэрхүү юм тэгээ тийм хүн тоглоод нэг тиймэрхүү юмэрхүү гэдэг ер нь цахиалга өгч байгаа юм сэтгэдэг штеп. Гэхдээ хамгийн инээдэнтэй санал одоо юу хийм тийм хамгийн хөгийн тийм нэг тийм сандлуудыг марж ирж гисэн үү. Тэгээ телевиз тэр чинь бүр арга ядаж арэ гэж өөрчилсөн ч юм уу те. Тэг ингэж дэлгэцэн зориулсан тийм юм ер нь тийм санаа нэлтсэн тийм хамгийн марц. Тэр бол айгаа тийм ярдгүй.
Энийг дуурайгаа тийм үү эсвэл яг ийм юм рекламаа үзүүлээд энийг хийлгмээр юм гэж ярьж ирсэн бол тохиол байна. Яг энийг шинийг ингээд хуулаад хуулаадгч. Амрах шүү. Уучлаарай зүгээр тайван бай. Зүгээр чи өөрөө газар очиж хуулаад хийл. Нойр хөрөхгүй надад чин дараа. Юу хөрөхгүй зүгээр. Тэг их шишиг бол манайх энийг хийсэн гэж яриад яах вэ? Чэд гэдэг юм бол хизэж хэхгүй. Зүгээр манахаар хэлийг үл бид нар өөрсдөө санаагаар. Бид нар яг үг чи. Үг чи мэдээ те. Ямар юм хийх гэдэг гэж. А тэрний шиг копи пейст хийх юм бол тэрний шиг дим юм. Хийх нь нөгөө тэр бараг зарах одоо маркетинг менеж нэг даалдаа нэг юм шиг. Цахирлаа таадах гэдэг. Манай цахирал ингэсэн гэдэг. Захиралтай таарах нь гол юм уу? Эсвэл одоо тэр бараа юм уу? Чухал юм. Тэр би а менежер үсэн. Захиралтай ингэсэн гэсэн дэрийг л янзлаад өгөөч гэдэг. Тэгэхээр таны яриаг сонсоод байхад ярьж байгаа нэг агуул юм биш. Таны ярьж байгаа хараа сонсоод байгаа. Тэгээд энэ тэгээд хитрхи нэг тоох хутыг ашиглах бас яг наадах чинь баггүй. Нөгөө рекламын чинь нөгөө Хотгирл гэдэг топ модельийг үнэ суужгаад юуны тухай реклам байхгүй болчихсон. Юу ямар реклам бас аа Хотгирл тоглоос юу аа гэсэн үг дээ. Тийм шүү дараа нь буцаалж бүл гэж үздэг байхгүй. Аа тийм байх тийм байх. Тэгэхээр бас их болгоомж шүү дээ. Одуудтай болгоомтой болгоомжтой ажиллахгүй бол аюултай тий. Мага реклам гарч гарч дуусан чинь бараанд байх. Нэг гоё хөөх үсрэг дуусан. Юу ч ярьсан. Аа энэ юугаар харуулах гэдэг вэ? Одоо эн чинь нөгөө нэг орчлоо бүтээгдэхүүн рекламдах юм уу? Од гэрлээр рекламдах юм уу? Гэдгээ. Эсвэл од гэрлээр дамжин бүтээгдэхүүн рекламдах. Гээд ингээл юуны хэлж байгаа. Асуудал их. Тэг манайхан бол ихэвчлэн яг үүндээ бие хаярж байгаа зүг. Од гэрлийг харуулсаар байгаа бүтээгдэхүүндээ анхаарал тавих хэрэгтэй. Тэсвэл үе тэгдэг болсон шүү дээ. Яг одоо энэ мэдээл ад болж байгаа. Одоо энүүгээр л хийлгэнэ гэл юм а хэлбэрчлээд байгаа байхгүй юу? Өөр шал хаамаггүй хүн гаргаж ирээд тэрийг бас ад болгож болох. Одоо бид нар бол тэгдэг тэр үе тийж л хийж байсан юм шүү Одоо цагт болохоор тэгэхгүй энэ одоо ад болсон. Одоо энэ дэр гэс рекламаа хийвэл танаа юм хурдан зарагдана гэдэл. Яг тэгж болгоорлаа. Загцаад идэлхүүл шүү дээ. Тийм. Гэтэ одоо энэ ч илүү хэрч хийж байгаа юм чи. Тийм. Тэр хүн танигдсан хүнээр гэс ашиглачлаа. Одоо нэг сөрчл гэдэг чинь нөгөө хурдан хүн харуулахын тулд ерөөсөө тийм хийгээд байгаа. Одоо бол яг төгөрсөн яг хүнэл олох нь л чухал. Заавал таньдаг болны таньдаггүйгээр. Гөрөн шимдэрлийн ихэнх хэсэг ер нь бол дандаа энэ телевизэнд дэлгэснэ тийм ээ тайзан дээр ингэж хүн хурж байгаа шүү дээ хөрөө чинь гэртээ сайхан хоол хийж байгаа ер нь үгүй юм байхгүй тийм болохоор энэ байгаа энэ нөхцөл чинь өөрөө өвөгчн нөхцөл оршин тогтнох нөхцөл нь шүү дээ энэ нөхцөл чинь өөрөө их тийм одоо үнэн байх хэвээр а бас тэгээд элдвэ хэл аманд өртөхгүй байх хэвээр тэр өөрөө бол тэр сайхан нэр хүндийн одоо тавцсан гол чивэр ариун чивэр авчиж ирсэн амьд өнөөдөр тэрийг алдснаас болоод топ модельуд бас их алддаг байхгүй нөгөө рекламдсан цуг байсан хүмүүс тэгээ цуг нөгөө ертөнц рүү явчихдаг тийм учраас өөрөө бол нэгэнт одоо бүрэн зурагт орж байгаа учраас би өөрөө чи бас тодорхой хэмжээгээр магтчихын л ягаад үхэр тань өөрөө чин дамжуулаа гаргасан тэр клип клип бүх видео бүтээгдэхүүнүүд Нэр хүнд нь хэвээрээ өөртөө ч хамт цуг зэцгэлж байна л. Тэгэхэр бүрэн зурагт орсон тий, бүрэн зурагт орж байгаагийн өөрөө ч нээж байгаа нэг тал нь энэ. Сайхан өнцгийг нээж харуулж байгаа юм байна тий. Энэ нэвтрүүлгээр. Би их талархаж байгаа. Тий. Тэгээ одоо нэг шиг бас нэг гайхалтай шинж чанар гэдэг юм. Амьсгад шүү дээ. Яах вэ? Татарч байгаа юм. Хамгийн их татаа чанга болох хүчин байх гэж бодож байгаа юм байна. Хамгийн одоо кул байсан хүчин бол ол гэрлэж байгаа. Яг цагтаа. Тэр нэг зураг авалт чи хойшлон шинэ өрөө уулна. Хэцүү шүү дээ. Зураг хэцүү. 3-9 цагт ирээл 3 цагт шиний 3 цагт зураг авалт. Манай хүү байж лээ. Одоо бүх бүх хүмүүс нь гоё. Ямар нэгэн тийм буруу зүйл зөвлөдөө их сайн. Оогийн харин ганц юу нэм байхгүй. Профессионал байхгүй. Тийм профессионал. Тийм ээ. Ажилдаа профессионал байна гэж чи тэр шүү дээ. Мэргэжлэнүүд л хийдэг. Тэр чинь тэр цаг барихаас ахуулаад би ямар дүр тоглогч яах гэж байгаа гэвчих нь тэр хүний профессионализмыг харуулж байгаа. Тэгээд одоо хүмүүс шинэ чин тийм. Хүмүүс тэр шүү дээ. Профессионализм чин энэ байхгүй. Тэнгүүс шүү. Ача яа би ятраад энэ бүхлээ гэвэл одоо царайлаад ингээд байвал ямар юм зүгээр харьцах уу яа наацах нь. Харьцахгүй шүү. А ман чин профи байхгүй. Профи хүн чин тийм л биш. Гайхалтай. Тэр амин
төлөвлөсөн гэдэг юм шиг амжилт юм тий. Одоо ингэ бодох чинь нэрээ би чинь ч бас 30 жил болж байгаа юм шүү дээ. 86 оноос хойш загварын тайдсанд анх загвар өмсөж эхэлсэн гэж бодох лэрч. Эн чин төрөний зурагч 86 онд тавцсан зураг гэдээ бодох. Бас 30 жил болжээ. Энэ эскийг хасаарай. Тэ. Аа хин залуу гэсэн юм. Аа тийм үү. Манаас ярихгүй. О тийм үү. Би өөр болол тод. Гэхдээ харин ийм юм биш. Бодно. Төсөөлөхний мөнгөг шууд карман аа тийм гэнэ. Аа шууд өгчөөд. Хэдэн мянган хүн тоглосон гэнэ? Аа 80 мянган байсан билет нэг уулаа. Баяжчихсан байна штэ гэдэг. Одоо төшнийг ойч. Яаж ихэссэн юм? Төгсгөлөө чи яаж ихэссэн юм? Тэнгүү чи дараа нь баярлаа гэрэй. За тэгээ. Явж байгаа юу? За тэгээ биднийг урьж энэ нэвтрүүлэгт зочноор оролцуулсан. Өөрт чинь баярлаа. Бид өөрийн чинь бүрэн зургалд орох хажуугаар бас өөрсдөө бас нэг жаахан бүрэн зургалчих санаатай нилээ үүслээ тий. Тэгээд дээр нь баатарч нэмэгдлээ бүр. Ингээд танд баярлалаа. Тий, таны мөнхийн залуунаас цааш дүргэлжилж, үргэлж гоо сайхнараа. Аа тэгээ өөрийн чинь одоо дэмждэг тэр их олон дэмжигч залуучууд танаа үеийнхэн танд бас сайн хэвээрээ талархдаг дэмждэг хэвээрээ байхын ерөөл дэвшүүлээ. Тэгээд тэр бол одоо энэ үүргээ биелүүлсэн бах зочныхоо нэг мэдсэн мартаад хөтлөх гээд байгаа. Зарим заримдаа хөтлөх гээд байгаа болохоос. Тэгээд надад ч гэсэн сайхан байна. Тэгээд энэ өдөр ингээд миний урилгыг хүлээж аваад ирсэн гэдгээр баяртай. Тэгээд өнөөдөр бидний миний урилгад Боролтой студийн захирал Яна би хөдөлмөрч байхгүй. Баатар намаа шалдаг байхгүй. Би тэрийг хэлчихсэн байхгүй. Би тэрийг намаас тасарсан реклам ч юм шиг чи. Тайзан дээр гараал. Жагаан ахын нөгөө эрхүүг аваад клип нэг авсах гэсэн. Оо тааш жагаан билүү гэдэг чи. Шууд нэр хараал. Жагаан гэдэг нэр захмаар юм шиг санагдал. Нэр үнтэй таруулаад нэг нь өгөөд ирэв. За тэгээд миний урилгыг хүлээж авч ирсэн та бүхэнд баярлалаа. Би үнэхээр энэ нэвтрүүлэгт ороход надаас хинтээ уулзахыг хүсэж ийн гэж асуужсэн. Яг энэ хүмүүстэйгээ би уулзах чадсандаа би баяртай байна. Эрхэм үзэгч та бүхэн Монгол орны 4 сар цаг агаарын төлөв ямар байхыг танилцуулъя. Баруун зүгийн нутгаар энэ сард агаарын дундар температур нутгийн хойд хэсгээр 2 градус хүтнээс 3 градус дулаан. Бусад хэсгээр 3-аас 8 градус дулаан буюу Овс аймаг завхны их нутгаар уур амьсгалын дунджийн орчим. Бусад нутгаар уг дунджаас 1.5-аас 1 градусаар дулаан байх төлөвтэй байна. 1-р 10 хоногийн ихэн болон сүлчээр хүйтэрч Овс Завхан Баян хонгорын хойд хэсгээр шөнөө 15-аас 20 градус, өдөртөө 5-аас 5 градус хүйтэн байна. Харин 2-р 10 хоногийн дунд үеэс сарцсан гой дуларч эхлэнэ. Одоо та бүхэнд төвийн нутгийн цаг агаарыг танилцуулъя. Энэ сар агаарын дундарч температур Дархтын хотгоор Хинтийн улсаар 4 градус хүйтнээс 1 градус дулаан. Бусад нутгаар 2-аас 7 градус дулаан байна. 1-р 10 хоногийн ихэн болон сүлч 2-р 10 хоногийн дунд үеэс хөтрөх төлөвтэй байна шүү. Тэгвэл зүүн зүгийн нутгаар энэ сар дагарын дундарч температур ихэх нутгаар 3-аас 8 градус дулаан буюу уур амьсгалын дунджийн орчим байх төлөвтэй. 1-р 10 хоногийн ихэн болон сүлч 2-р 10 хоногийн сүлчээр хөтрөх нэ. Сарын эцээр ихэх нутгаар хөтрөх нэ. Харин говийн нутгаар энэ сард агаарын дундарч температур өмнөд говоор 7-аас 12 градус, бусад нутгаар 3-аас 8 градус дулаан байх төлөвтэй. Дунд говийн баруун хэсгээр уур амьсгалын дунджаас 1-ээс 1.5 градус дулаан, бусад нутгаар дунджийн орчим байх нэ. Одоо та бүхэн тунцсны хэмжээ энэ сард Монгол оронд ямар байхыг танилцуулъя. Баруун зүгийн нутгаар орох хурд тунтасны хэмжээ, ховдын ихэнх нутаг, Говь Алтай, Баруун хойд,
завхны баруун өмнөд хэсгээр уур амьсгалын дунджаас баг. Харин баян үлгий, баян хонгорын хих нутаг, увс, гов алтайн зүүн, завхны хойд болоо зүүн хэсгээр уур амьсгалын дунджаас ахуу. Бусад нутгаар дунджийн орчин байх төлөвтэй байна. Харин төвийн нутгаар энэ сард орохоор тунцны хэмжээ нь хөвсгөл архангайн баруу өвөр хангай өмнөд хэсгээр уур амьсгалын дунджаас ахиухан байх юм байна. А харин архангайн зүүн булганы өмнөд өвөр хангайн зүүн хойд төв аймгийн баруун хэсгээр уур амьсгалын дунджаас арай бага байх юм байна. Бусад нутгаар олон жилийн дунджийн орчин байх төлөвтэй байна. Тэгвэл зүүн зүгийн нутгаар энэ сард орохоор тунцны хэмжээ хинти дорнодын хойд хэсгээр уур амьсгалын дунджаас ба Сүхбаатарын баруун өмнөд хэсгээр уур амьсгалын дунджаас ахиухан бусад нутгаар дунджийн орчин байх төлөвтэй. Харин говийн нутгаар хурд үндэсний хэмжээ дунд говь дорн говийн хойд хэсэг говь сүмбрийн нутгаар уур амьсгалын дунджийн орчин бусад нутгаар уг дунджаас ахиу байх төлөвтэй байна. Үзэгч та бүхэнд энэ сард цаг агаарын төлөө ямар байхыг танилцууллаа. Амралтын өдрүүдэд айд тухтай өнгөрүүлээрэй. Та Toyota-гийн шинэ автомашиныг Хан банкны урьдчилгаа төлбөргүй 60 хүртэлх сарын хугацаатай шинэ автомашины лизингээр худалдан аваарай.